Манай Батбаатар мэн гэсэн одоо бас гэр бүлийн хүмүүсийг сайхан аламжтай сайн байдаг хөө тийм ээ. Гэ яг хачаад өөрийнхөө хэмжээ тодорхой юм тий. Бас чадлаараа. Тэгэлгүй. Тий, хүнээс бас нэг дутаадах юм. Эхнэрээ юу н хэр баярлуулж байна. Одоо ингээд нэг Мартин 8 ч гэдэг юм уу төрсө өдөр нь бас болно. Бас ингээд баярлуулахыг ер нь бас хичээдэг бах тий. Аа хаа бас. Баярлуулна л өөрийнхөө хэмжээ тий. Тий. Яг бас сонноотог дарын юм юм зүрэм болсноос тэр лүгээ бас юм тий. Таны эхнэр одоо яг хамгийн сүд хизээ баярлж байна. Таны санаж агаар төрс өдр өрн вэ нөө шинжилээрч үү гэм үү их үрсэн баярч үү гэм үү мартин 8 ч юм уу их үрсэн баяр бол жил болгон л явж штэ манай ч аа ч 3 охно баярлуулах гаулаад би үлдэн тэ энэ чин тэгэл яв тэ ар гэр ажил албаа тэ хараал тийм ээ тэ танд одоо хамгийн их баярлаа штэ миний муу ханч та мундаг залуу шүү гэл хамгийн зөв хизээ танд гэж хэлж ирсэн яа санаж байна тэгээм ясанад самбууч хөхөлт. Ян зэрэг үйл явдал зөндөл болжсэн тийм ээ. Яах вэ? Зөв зөв. За за. Одоо ингээд энэ жил чинь бас Атар газар эзэмшсэний 60 жилийн яваа тохиож байна. За Төв аймгийн бас олон сумдууд бол газар тариалантай Атар газартай холбогдлолтой сумдууд их байдаг юм байна тийм ээ. Ялангуяа тэр дундаа одоо таны аав ээж хоёр гэдэг бол бас энэ Атар газар эзэмших энэ үйл хэрэгт бол насараа зүтгэсэн юм сайхан усуд байдаг юм байна. Тэгээд та бол одоо бас энэ сайхан ажил үүргийн одоо өргөжтүүлж залхамжлаад тийм ээ бас ингээд явж байна. Энэ завшааны тохиолдуулан бас одоо тийм ээ сайхан аав ээж чинь одоо сайхан үеийн одоо сайхан буурлууд зөндөл байгаа. Бас ингээд аав ээж чинь сайхан шавнирч байгаа. Тэдгээр сайхан хүмүүстэй за мөн одоо Атар газар эзэмшиж байгаа, тариал эрхэлж байгаа нийт тариаланчтай бас сайхан 60 жилийн ой мэндийг төвшүүлээ ш та. За тариалын эхэлжсэн аав ээжтэй минь мөр зэрэгцэн цуг ажиллаж амьдарч байсан эмээ бас үеийнхэн найз нөхдүүд нь Атар 60 жилийн баярын айн баярын минь төргийа. За ингээд бас хэсэг хугацаанд сайхан одоо өөрийнхөө үйл хэрэг аав ээжийнхээ одоо явуулж ирсэн үйл хэргийн талаар өөрийнхөө ахуй амьдралаас бас хууч хөөрсөнд баярлалаа. Тэгээд танд болон одоо танаа гэр бүл өр хүүхдүүд чи одоо хамгийн сайн сайхан бүхний хүсэн ерөө тийм ээ. Ингээд Монгол залуучууд маань төв суурин газар гэж бараадлгүйгээр тийм ээ өөрийнхөө өвөгдөөс аав ээж өөрийн төрж өссөн нутагта эзэн болж үйл хэргийн одоо өргөжлүүд залгамжилж тийм ээ сум орн нутгаа хөгжүүлж эх орондоо эзэн нь болж одоо сайхан амьдрахыг уриалъя тийм ээ хоёлаа ингээ бүгдээрээ монголчуудаа сумандаа сайхан амьдрья. За эхэн мөнд үзэгчтэй монголчуудаа монгол эх орныг нь танилцуулах зорилготой сумандаа сайхан амьдрийн нэвтрүүлгэн байна. Төв аймгийн Баяндэлгэр сумаас нэвтрүүлгээ бэлтгэн үзэгч та бүхэндээ сонирхуулж байгаа. За ингээд Баяндэлгэр сумандаа бас үлгэр жишээ хөдөлмөрч за хуваараа бас хөдөлмөр эрхэлдэг нэгэн сайхан одоо айлт хүрэлцэн ирлээ. За ингээд Мандах ихч за түүний одоо гэр бүлийн хүн Банзрагч ах. Ингээд бид гурав одоо сайхан амьдрал ахуйтай танилцах гээд сайхан хууч яриа өрнүүлэх гээд суулж байна. За ах маань бас өөрийгөө танилцуулаач одоо аль нутгийн хүн бэ? Энэ нутгийн яг уугуул хүн үү? Энэ сум орн нутгад ямар ажил хөдөлмөр эрхэлдэг хүн байв та? Бови нутгийн уугуул хөө. За багаса аажинг дээр үтмтэд олон жил трактор үлсэнтэй. Оо за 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 за. Тэгээд нэгдэл хөвслэгдээд нэгдэл дараа тэгээд авгаагаа дэмжиж авгаахаа үтмөрт нэмэр болоод ингээд өдөөс ихтэй амжирч явна. За ихч мэн бас өөрийгөө танилцуулаарай. За би яг унган нутгийн хөө энэ нутгийн унган хүн одоо ингээд багаса ингээд энэ амьдарч ажиллаж төрж өсөөд одоо өдөө хүртэл ажиллаж амьдарч байна. Тэгээд ахуй үйлчлэгээ нийт ахуй үйлчлэгийг би ажилладаг байсан. Тэрнээс ахуулаад ажиллаж байгаад одоо нийт ахуй үйлчлэгээ ховчлаар гараад тэгээд тэрнээс хойш одоо ингээд энэ үйлдвэрийг аваад явж байна. Ховороо хөдөлмөр эрхлээд нэг одоо нэг нийтдээ улсад ажилласан жил мэлдэг нийлээд нэг 40 жил ажил хийж байна. Эсхи готлын чиглэлээр бол ер нь 30 хэдэн жил ажиллаж байна. Оо за за за. Тийм. За тэгвэл энэ эсхи үйлдвэрлэлийн чиглэлээр 30 жил ажиллана гэдэг бол одоо маш их туршлага хуримтлуулсан байна. Маш одоо
гаргаж байгаа бүтээгдэхүүний одоо чанар бол их сайжрах нь ойлгомжтой юм тийм ээ. Би өөрөө эсгийн гутлын тэр нийт ахуйчлагын дискийн гутлын мастер нь байсан л да. Оо за за за. Тэнд мастер хийдэг гэсэн. Тэгээд тэрнийхээ дагуу ингээд өөрөө мэрэгжлийн дагуу одоо энэ үйлдвэрийг явуулж байна да. За хичнээн нэр төрлийн ямар ямар одоо бүтээгдэхүүн гаргаж байна? Түүхийн олдоц бас хэр байна? Бүтээгдэхүүн хэрхэн яаж борлуулж байна тийм ээ? А эсгийн бол эсгий хийж гэн эсгий готл хийж гэн хүүхдийн эсгий готл том хүний эсгий готл гэд төрлүүд нь бол тийм. Тэгээд гэрийн эсгий хийн олдсон нь болохоор бүтээгдэхүүний олдсон болохоор Хинтэн аймаг, Сүхбаатар аймагаас юугаа бүтээгдэхүүнээ авчдаг, ноос нолуур авчдаг. Тэгээд бүтээгдэхүүнээ өөрснөө үйлдвэрлэж гаргадаг. Түүхий хэдэ бол тэр Хинтэн Сүхбаатар аймагаас авчдаг. Олдсон бол яг зүгээр одоо сүүлийн үе жоохон үнэтэй байна. Ноосны үн их өндөр байна. Бэн тэгээ бидэрт болохоор ашиг машиг багтаа болоод байна. Аа. Тэмэрхүүл хэмжээнд ажиллаж байна. Аа. Танах шиг бас тогтлог сайхан амьдрд юм биш үү? Ингээ танад ороод ирлээ. Олон сайхан өрөөлцлгатай. Ерөөсөө л одоо тийм ээ. Дундлахын өрөө, чачны өрөө. За тэгэл бүр одоо усанд ордог тийм ээ. Сайхан байнтай. Ерөөсөө хотын ямар ч одоо тогтлог айлс дутгааргүй Сумандаа их сайхан амьдэрж штэ. Бас энэ тухайгаа яриач. Энэ амьдралыг л зөвхөн бүтээх гэж энэ үйлдвэрийг л үйлдвэрийн ач тус энэ хүчээр л одоо энэ амьдрал маань ийм сайхан зөвхөн бүтэж байна. Тэгээд би бол нутаг усандаа их хайртай. Угаасаа л энэ нутагтад бүхэл амьдралаа зориулж байгаа хүн. Тэгээд энэ сайхан үйлдвэрийнхээ хүчинд энэ сайхан эсгийн гутлынхаа буйны хүчинд энэ сайхан өдөө зэрэгтэй сайхан амьдарч үр хөвгдүүд маань сайн сайхан явж байна. Тэрэндээ их баяртай байна уу. Танай ногооны талбайг харлаа. Би бас их олон сумаар явсан. Олон ногоо цагаат хэртэг хүмүүсийг харж исэн. Одоо тэ талбаатын нүртэл танилцж байсан. За тэгээд яг нэг ногоо хэлэхэд бол зарим одоо ногоо тарьж байгаа айл ингээл бас хааш яаш хамаагүй ингээд тарьцсан байдаг. Тэгэхээр танааг бол бүр ингээд тэр бүр нарийн сантиметр хинтцсэн юм шиг тийм ээ. Яг нэг шугамтай тэгэл бүр ингээд их гоё зэгцтэй гоё тарих юм аа. Яаж бас ингээд ийм гоё ногоо тарьж байна. Энийг бол манай хүү бир хоёр тарьдаг. Энэ ногоо бол тий. Хөөман иймэрхүү ногоомого тарих ийм хүлэмж мүлэмж энэ хүлэмжийг хүртэл өөрө гараараа хийсэн хүлэмж байгаа. Тэгээ энэ ногоомогог хөөман өөрөө л ингэж тарьж ажиллаж ургуулдаг. Их гоё тарьдаг юм байна. Их одоо цэмцгэр. Ер нь ямар ч аав ээж нөгөө зан чанарыг яг үр хөвгтөн л одоо өвлөж авч явж байгаа шүү дээ. Тэгэхээр аав ээж нь ямар байна? Үр хөвгтөн бас тийм л байна. Хүнсний ногоогоо ямар ч гэсэн захаас худалдаж авахгүй өөрснөө ингээд яагаад. Тэгээ энэ баруун талд бас гашаан дотор төмс мөмсний талбайтай тэндээ зөндөөх төмс бас сонгон сармс бүх юм тарьчихсан байгаа. Тэр баруун талд гашаанда. Одоо энд нөгөө нарийн ногоогоо эндээ тарьчихсан байгаа. Тэгээ манай хөл энийг бол тарьж ургуулж янзлал л да. Тэгээ миний бүх ажилд бол хүү манд их тосолд. Энэ үйлдвэрийн тоног төхөөрөмжийн эмтрэл хэмхрэл бүхэл юмыг бол манай хүү амжуулж битээд их тосолж өгдөг. Аа. Нэг хүүгийн хүчинд бас энэ үйлдвэр бас урагшаа явж байгаа. Яг үнэнтэй бол. Бас эн чи мэдээчрэг үйлдвэрлэл явуулж байгаа юм чи тодорхой хэмжээний тийм ээ. Сум ор нутгийнхаа одоо бас иргэдэг тийм ээ ажлын байр хангаж штэ. А тийм. Цалин олгож байна гэдэг чинь бас их сайхан. Тийм манайх бол одоо ингээд нийтдээ одоо ер нь одоо 30 хэдэн жил би улсад бол яг 10 хэдэн жил энэ улсад ажилласан одоо нийт ахуй үйлчлэгэнд ажиллажсэн. Босод юунд нь одоо ингээд 10-аас 10 хэдэн ажилчинтай 30 20 хэдэн жилийн ажиллаж байгаа. 20 хэдэн жилийн 10 хэдүүний бас амжилтлах уу гэдэг тийм үүдэн татчих явж штэ. Үүдэн татаад яг хоо үүдэн татах гэж чинээгээр л зүтгэж явна. Тэгээд ямар ч хэлсэн эднэрийнхээ нийгмийн даатгалын байнгын тогтмол төлдгий. Тэгээд цалин бол манайх байнг тогтмол сарда буун яг л нэгэнд бол нэгэнд 31-нд бол 31-нд тогт нэг удаа цалин. Тогтмол юм чиг сайхан шүү дээ. Тэгэхгүй тэгээд нэг унжаад л одоо ингэ айгүй хэцүү штэ. Нэг удаа цалингийн хойш нурагш нь тавьж өгч үзээгүй. Ерөөсөө би энэ 20 хэдэн жил одоо яг ховороо үйлдвэр эрхлэхдээ бол тэгж ганц удаач хүний цалин нэг өдрөөс хойшлуулж үзээгүй. Энэ хэдэн ажилчч маань тэрэндээ бас их тогтоо оронтой ажилдгийн. Тэгээ манад бол их дандаа манай ахуй үйлчлэгэнд бас ажиллаж байсан шилдэг шилдэг дандаа ажилчж ажилддаг. Одоо тэгээ тэдэр маань бас ихэнх нь тэтгүртэй гарчлаа. Одоо бас залуу үеүүд бас ажиллаж байна. Тий, өчнөөл ингээд улсад тэтгүртэй гарах нь гараад тэгээ залуу халамж залуу улсад ингээд ажиллаж байна да. За ихчмэн бас энэ олон жилийн яг эсхий үйлдвэрлэлийн чиглэлээр ажиллаа. За Монгол оронд бол одоо олон аймаг сумууд байна. А одоо юу гэдэг юм? Хонийхоо одоо ноосоор
үйлдвэрлэлд эрхлэх боломж бол Монгол орн дүүрэн байж тээ. Зарим газар явж байхад л хоньны хоноос нэхийг ашиглаж чадахгүй өнгөөдсөн тэгэл хаяал ингээл хайрын түүхийг хаяад диш. Тэгэхээр одоо энэ манай энэ мандах гэчээс үлгэр дуурайл аваад сум болгонд одоо тийм ээ энэ сайхан түүхийдээ үн цэнтэй болгож эцсийн бүтээгтүн гаргадаг болчих ирэх зүгээр юм да тийм ээ. Тийм нодлонгийн хувьд болохоор чи би эсгий хийж чадаагүй. Яг гэхээр чи ноос их үнэтэй байсан. Ноос их өндөр үнэтэй болчих чинь эсгий хийх ямар ч боломжгүй болчихж байгаа. Тэгэд өндөр үнэтэй бүтээгтүүн гаргах гэдэг хүн авах нь айгүй гэцүү болно. Би тэрийг зах дээр хідээр зарах уу? Энд нэг ямар ч өөрсөнтэй ашиг машиггүй болчихж байгаа. Тэгээ их үнэтэй болохоор яаж чадахгүй. Тэгээ манай үн дээр л одоо нэг бодлого барьж одоо яг олсаас хүмүүс ажилламаар байна тий. Ер нь одоо жижиг дунд үйлдвэр дэмжмээр байна л гэж би бодож байна ерөөсөө. За ихчмэн одоо та бас энэ олон жил энэ уламжт мал аж ахуйгаас гарч байгаа энэ одоо сайхан түүхий хийдэг боловсруулдаг юм ажил эрхэллээ. Бас энэ хугацаанд бас олон сайхан үзэсгэлэн худалдаа арга хэмжээнүүд оролцож бас тийм ээ сайхан урамшууд авч ирсэн багтай. Үүнээс хуваалцаач. За дүндэн их олон үзэсгэлэн худалдаанд оролцож байсан. Тэгээ одоо энэ жил сайхан Төв аймгийнхаа юунаас Төв аймгийнхаа унаас алтан гурвалж ингээд шагнал авсан. Тэрэндээ их урамшиж байгаа тий. Тэгээд хөдөлмөрийн хүндэт медаль зөндөө олон медаль шагналууд байгаа байгаа. Хараараас сонгож ин да тий. Ер нь бол байгаа тий. За. За ихчмэн бас сайхан одоо өрхийнхаа энэ сайхан үйлдвэрл энэ талаар сайхан одоо хууч өөрлөө. Манай бас олон үзэгчд маань бас энэ сайхан мандах ихч Банзрагч ах нарын энэ одоо хийж байгаа гэр бүлийн энэ сайхан тийм ээ. Сумандаа одоо үйлдвэрлж байгаа энэ зүйлээ санаа авч одоо бас сум сумдаа сайхан одоо түүхийдээ боловсруулдаг хөөрхөн жижигхэн үйлдвэр цехүүд олноор байгуулах болтугай гэж бас хүсэж байна. За Банзрагч ах маань бас одоо эхнэрийнхээ энэ сайхан үйл хэрэг туслаад л одоо айл гэрийн ноён нуруу болоод одоо их сайхан амьдарч байна да. Ах маань бас та энэ нутаг орныхоо тухай сайхан хууч өрөөч. Энэ Баяндэлгэр сум юугаар онцлог юм тийм ээ? Ер нь нутаг орны бас ямар сайхан алдар суутангууд ямар сайхан хүмүүс байдгийг одоо их цохооч нацаг дөрж байгаа энэ сайхан нутгад мэдлсэн. За түүний бас заламж халаанууд халаа одоо сайхан цохоолчд яруу найрагт бас энэ сум орны нутгаас одоо хүртэл төрөн гарсаар байдгийн байна шүү дээ тийм ээ. За манай нутгийг бол ууран зохиос нэг дөрж юмжсэн үлгийн нутг л да. Аа. А энд бол алдцгаа байтангу зөндөө гэдгээ оо нэгдэл анх байгуулагдчихсэнээс ахуулаад нэглийн дараглаан сөрөнгөө аяа гоо энэ төргээл зөндөө ахмад настанг эн сайхан сум нэгдлийг бий болгож хөгжүүлсэн. А эднэр дотроос үзэгээд алдартай жолоос атрын атар газар эзэмсэний 60 жилийн ой болох гэж байна. Тэрний том алдартай өмнөдөө ус үзэнтэй байдаг шүү дээ. Манай аван аав бол одоо атар газар эзэмсэний эзэмшигт анхаарал ихэлж орж ихэд тэнд бол одоо хөдөлмөрийн баатрын болцлыг 3 удаа ангасан ийм үгэн байлаа. Яста мундаг. А тэр хүний одоо ах юм байна шүү дээ. Тэг би бас тэр нөгөө хингуан герт очиж нэвтрүүлэг хийж чад яг танаа аавын тухай ярьж ирсэн. Тэг цэвэн пүрүү ахын герт очиж нэвтрүүлэг хийж чад одоо атар газар эзэмсэн зориулж одоо сайхан ном гаргах гэж байгаа юм билэ. Тэгэд яг өө тэгээ материалуудын би харсан байхгүй. Айгуу гоё зихсэ тэр хуучны ямиг тэгж гоё нандинж хадгалж авч үлдэнэ гэдэг бол их гоё байсан. Би тэгээ бүр энэ хүүхдүүд нь ямар сайхан уусууд юм болдоо гэсэн чи харин хувь зохиолоор бас дахиад тэр нэг тэр мундаг одоо 3 удаа хөдөлмөрийн баатар тодорхойлогчсон мундаг хүний бас үр хүүхдүүдийн хүрэлцэн ирсэн байж тийм нэрэ. Миний аав бол одоо хамгийн анх нэг 10 жилийн сургууль гимназид төгсөлд анх яг атар гадар анх эзэмшигдэл хамгийн анх ажилд ороод тэгэл трактор компанид жолоочлал тэгэл уухгүй өдөр шөнөгүй ажиллаж тэгээ хөдөлмөрийн баатарын бодлыг 3 удаа хангасан гэж байгаа. Тэгээд дээр үед одоо 60 хэдэн онд шүү дээ би бас жаахан байсны мэддэг. Одоо тэр үед нэг 100,000 төгрөгөөр шагнуулах байсан гэсэн. Тэгээд тохоо үед яасан тэгээд 50,000 төгрөгөөр шагнасан байгаа. Тэр үеийн 50,000 төгрөг 60 оны 62-3 оны 50,000 төгрөг гэдэг нь их мөнгө л дөө. Тэгээд говьё шагнал бол их байгаа. Их одон медаль, одон баярын бичиг зөндөө их байгаа. Тэгээд сумын депутат, аймгийн депутат гэдэг тийм их юм хийжсэн. Их л цоцолтгүй ажиллаж хөдөлмөрлөж байсан хүн дээ миний апл. Аа. Метр шгүй хүн байж тий. Яг тэгэл охин нь ч гэсэн дагаал бас метр шгүй. Ерөөсөл одоо бас таны хүүхд чинь ийм гоё ногоо тарьж байна. Бас л метр шгүй залуу байна шүү дээ. Үнэхээр бас их сайхан усууд юм аа. За тэгээд хэсэг хугацаанд бас энэ одоо энэ сум орны нутгийнхаа тухай өөрсдийнхөө хийж бүтээж байгаа энэ ажил үйлсийн талаар сайхан танилцуулсан явдал байлаа.
Одоо бас Атар газар эзэмшсэний одоо 60 жилийн ой тохоох гэж байна. Ах маань одоо бас энэ үйл хэрэгт гар бие оролцож явсан хүний хувьд энэ найс нөхөддөө тийм ээ нутгийн зоо олондоо энэ баярынхаа бас нэгжлэгийг төвшүүлээч тийм ээ. Монгол орны өнцөг боломжтой л байгаа. Монгол орны өнцөг болонд байгаа Атар газар эзэмсэн тракторын жолооч нартай мэрэгжлийн нөхөдтэй энэ Атар газар эзэмсэн хэл 60 жилийн ой сайхан дэмжлэг дээрээ л гэж хүсэж ирэв дээ. За ихч маань ч гэсэн сайхан бас мэдлэгээ төвшүүлээ шүү дээ. За над чинь ингээ ховоороо бизнес эрхэлдэг одоо мэрэгжил нөхд улсуудаа одоо улам ховийнхаа бизнесийг сайхан өргөжүүлээд амьдрал ахыгаа өөдөөдн татад сайн сайхан амьдраарай. Сайхан сайхан амьдралын төлөө ажиллаж амьдарцгаагараа, гэрчээж амьдарцгаагараа. Болохгүй юм байхгүй шүү. Бүх юм болно шүү л гэж хүсэн ерөөж энэ да хэлж. Тэгээ цаашдаа бүх улсуудад эрүүлэг аз жаргал жаргалтай байхыг хүсэн ерөөж да. Тэгэл байх. За ингээд бас Төв аймгийн Баяндэлгэр суман дээр бас ажиллаж хичээнгөө одоо үе үеийн тий хідэн үеэрээ одоо их сайхан хөдөлмөрч ийм одоо айл гэрт ирж нэвтрүүл хийсэндээ баяртай байна. За ингээд монголчуудаа бүгдээрээ тийм ээ үг үг дээдсийн хануутаг аав ээж хануутаг өөрийн төрж өссөн нутагтай эзэн нь болж сумандаа бүгдээрээ сайхан амьдарцгаая тийм ээ. За. За Төв аймгийн Баяндэлгэр суман дээр бас их сайхан үнээний фермийн үйл ажиллагаа явуулдаг юм байна. За 10 орчим одоо компани 10 орчим үнээний ферм одоо ингээд кластер хэлбэрээр бас өөрчлөлтүүд явуулж байгаа. Үнээр одоо ирчимдсэн орчин үеийн одоо ийм үнээний фермийн үлгэр шишээ болсон ийм газар байдаг юм байна. За ингээд Баян цомбо компани үнээний ферм дээр ирлээ. Бас фермийнхээ үйл ажиллагаа танилцуулаач. Энэ төсөл маань бас хизээс хэрэгжиж эхлэв. Одоо энэ төсөл хэрэгснээр ямар сайхан үр дүн гарч ийм тийм ээ? Энэ төсөл болохоор 2018 намар 4 сард ирсэн. Тэгээд одоо жил гарсан болж байна. Тэгээд 40 үнийн нөрөгтэй өвөл авраас хойш нугасаар бол одоо түрүүчийн 40 нугасаар 20 дугаад одоо дараагийн 20 дээр явж байна. Энд тийм ганц нэг хэрэгж байгаа үнийнээс 17-8 үнээс ажиллаж байна гэж байна. Тэгээд бид хэр одоо ингэ нөхрийн дүү ингээд бид гуруулаа нэгтгээд ингээд компани болчих. Бид өөрөөр хэлбэл хотод амьдарчсэн. Ямар гоё юм бэ те? Тийм тэгээд яхав аав ээж бидний бас багтаа манай үеч нэг морь уух дуртай тийм байла. Ажлаа хийхэд одоо нэг гэр орондоо сумын дээр боловсон тэгээд одоо нэг дээр үеч шиг шиг ч одоо бүх юм боловсон гараар биш болохоор ч тийм. Чирс конопт дараал тэгээд ерөөсөө 2 3 хүн ажиллахад хангалттай юм шүү дээ те. Одоо энэ бүрэн хүч чадлаараа ажиллах юм бол одоо хичнээн үнэ яг энд энэ фермд байх боломжтой. Энэ яг цаанаасаа үр дүрээр нэг 40-гэд хийсэн байгаа. Стандарт 40 байх тийм 20-20-аар байгаа. Нийт талдаа 20. А нийт талдаа 20 юм шүү дээ. Тэгээ энэ чинь нөгөө зохиомжтой хэлтгэх хэмжээд болохоор яг 20-20 ээжлэл тоглохгүй нөгөө зэрэг тоглолч дараагийн салт болчих бас нөгөө боломж болцсон яг ингээд 20-20. Энд чи одоо ингээд энэ төсөлд чи хаан банк оролцсон байна. Өөр юу оролцсон юм? Ямар ямар даалгавар байна? Хаан банк ер нь бүх юм санхүүжилт гаргаж байгаа юм тийм. Ирээд чинь бүх юм цааш явж байгаа. Энэ бол хөнгөлтэй зээл юм болж байгаа шүү дээ. Тэгээ нэг стандартаар ингээд яг одоо хажууд нь одоо ажилчдын байр нь яг нэг стандартын. Тэгээд үнийний ферм нэг стандартын. Тоног төхөөрөмж нь бас нэг стандартын тийм. Бүх юм тоног төхөөрөмж. Энэ хөнгөлтэй зээл тийм. Хамаагүй. Та бүхэн 5 жил хугацаа төлнө. 5 жил сард 5 сая төлнө. За. 5 саяс илүү. Сүүгээ та бүхэн хайш явуулж байна. Суу апу кампан байх. Апу кампад гэрээц. Өмнө нь бол 4 байдлаар хаалгаа хийсэн. Бидний гэрээцсэн. Ариун үйлдвэрлэл тогтмол байнгын бид нар одоо болж байна. Тижээлийн хувьд ямар тижээлэр одоо бүхрээ? Тэний өвөр зөнгөө пяуны шаар бода. Тэр овьяс орчин одоо тэгэл аль суу орох тэгэл битний уурга муур одоо тэгэл үнэн дээл болохоор тижээл орхоо юм гэдэг. Жохон нөгөө бороо авахгүй. Одоо энд ингээд 10 үнэний бэрэм 10 компани яд үү? 12. Тэгээ нэг компани болохоор бас туглуудын харилцаг тийм байна. Оо бас төлөвийн харилцаг юм шиг. Туглуудаа нөгөө туглуудын бас тусна авахгүй. Энд дээр харин юм жийг. За тэгэхээр юу юм бэ те? За энэ чинь бол их гоё харагдч үзэгтэйгүү үнэнүүд харагдаж байна. Манай би бол нэрийн сайн мэдгүй. Сая тэнд бол алаг айгүй том юм. Манай чинь алаг чинь нэг хэсэг дандаа алагтай юу нөт байгаа. Сүүний үний сүүний чиглийн тарлангууд чинь сүүний чиглийн юм. Аха. Нэг 10-20-д нь баг сүүний чиглийн тарлангууд байгаа. Нэг хэсэг нь дандаа алагтай байгаа. Тийм байна. Хоёр үе дээрээ чиглэж байгаа. Нэг шиг юм. Бироо бас нэг баруунаас авчихсан мундаг мундаг үхүүд байх шиг шүү дээ. Үнэнүүд байх шүү дээ. Энэ 10 орчим компани бас янз бүрийн сүүний чиглийн
одоо үйлдвэрийн үнийг багсах нь тийм айл айл тэгээд айл болох сүрх гацтай юм чиг. Тийм өөрөө боломжоор л одоо үнийгээ цуглуулж штэ тийм. За за мөхөр гоё юм байна. Ингээ яг энэ ийм их төсөл Монгол орны 21 аймаг 330 суманд ингээ хэрэгжээд явсан бол монголчууд мэн одоо тийм ээ малын орн. За уламжлалт одоо нүүдлийн мал аж ахуй за үнийн аж ахуйг эрчимдсэн юм одоо фермүүд бий болоод ингээ сум болгон дээр бас ийм гоё орчин үеийн фермүүд бий болчих юм бол тийм ээ монголчууд сүт цагаа идэг бүр ирэх боломжтой болж байгаа юм байна укгүй тийм ээ. Малын тоогоор шиг чанарлуулаад явуул гэдэг чинь. Тэгээд дараа нь бидний сүү гарахгүй баг уу гэдэг нь сүүний чиглэл юм. Тийш. Тэгээд сүү баг гардаг олон үнэтэй одоо зүдэрж яхаар сүү их гардаг цөөн тооны үнэтэй. Тэгээд тэрээр яг ариун цэврийн шаард стандартын дагуу тийм ээ. Ингээд сүүгээ нийлүүлж хэлүүлээд их зүгээр байхгүй ярьчих. Ийг шалгалтдаг. Одоо нэг 11 яваад байх үстэй шалгалтдаг байна. За гоё байна гоё. За баярлалаа. Хэсэг хугацаанд бас энэ сайхан орчин үеийн үнээний фермийнхаа бас үйл ажиллагааны талаар бас танилцуулсан юм байна. Баярлалаа.